자유한 되게 өнөөдөр fucking шүн байна аа шох. Тэгээд ундралаа мэдлээч ундрал амар том болцсон. Тэгээд амар аварга болцсон байгаа зүгтээ над миний хажуу зогсоод. Тэгээд бас дээрэс нь юу гээд чи мэдлээч чи. Ой. Fucking asshole. Юу болсон бэ гэхээр яг уу би хитэн гадаасан чеснүүдэ бүгдийг буцаж оруулаад энэ чээ галтгоон малтгоона хийгээ. Тэгээд уур өшөөч бас харалтаа бүгд ингээд шо хоол гаргаж хаяаш. Гэшээ. Тэгээд яг уу би буцаага хоолудаа буцаага хийч. Тэгээд яг уу тагаамаа энэ чээ дараа нь эдрэгэ буцаад бүгдийг ингээд янзлахын. Тэгээд данжин манжин орсон. Хамгийн гол нь хамгийн гоё юм нь юу гэж тэгээд эдгээр одоохондоо ингээд англиад тэгээ байж байгаа. Тэгээд бас тэр нэг юм байгаа. Тэнцээ дэлбэрээ нэг золгүй явдал болсон. Ямар золгүй явдал вэ гэхээр яг уу эхлээ золгүй явдал руугаа орохоос өмнө би fucking тоглож байсан байхгүй гэсэн чинь бараг бүтэн 5 6 цагийн прогресс алдаад ягаад вэ гэж өссөн чинь би рекорд дараагүйсэн бэлээ. Тэгээ яг уу тэгээ амар зөв юм болсон. Би флаши хувцастайгаа тэгээд яг уу флашийн хувцастай болохдоо би бас өөр гоё юм үзүүлнэ гэж гараа заа юу. Энд чинь юу болсон бэ гэхээр би энд чинь дэлбрээд би флаш болсон байгаа. Тэгээд одоо би энийг асааж агаал тэгэл буцаал юу вэ эднэргээ ингээд нэмэнгууд нь Zoom. I'm fast as fuck boy. Бичээ та би юу хуцкуугаар гүйж болох юм хамгийн гол нь. Би хуцкуугаар гүйх гэдэг үзэлт. А инкер амар жоохон гүйт юм байна гĩш. Тэгээд дээдл нэмээд тахра яд юм. За дээдл нь ирээл гүйт юм байна. За яхуй. Хүйе. Ой би хурга шатаагаад эхэллээ. Би хитргээ хурдангүйгээ хурга шатаагаад байна. Fuck. А ти нэдр явах бодолтой байгаа шүү дээ. Одоо би нэдр явах гоё юма бэлдээд одоохондоо гэрмэр гоё тогчаад эхэлж байна. Сүулдэ аяга бүр амар болоо шаарч. Нэдр явахын тулд би нэг хитэ обсидиан авсан да. А ти энд дөн. Тэгэд энийг Плинт миний нэдер портал амар том байх хэвээр байна. Яг бол миний диг шиг аашаа. За портало хол тавьсан дээр аха тий. Энэ порталноос чинь нэг янз бүрийн гаж гаж амтд ороод ирүүл нэдерс би нэд энгийн ертөнцийн дээр зовоо шахаад ах чинь тэгээд ёо инста амар том нэдер портал шүү дээ. Пуст амар том шиг шээс. Хурдан гүйж очиад газ юм аваад fucking flash нама хараач миний араас энэ ховцыг би одоо яагаад flash юм гачаа ут өмсдгийг ойлголоо. Өмсөхгүй бол шатаж өгд юм би хурдан гүгээд гэж ороод ирсэн ш зүгээр ара ой битээ заваара ориллаад байгаа дугаа гачиж Хуя. О зүгээр нүрс мөр сэвтчихэдэг болчих. Ой. Яах гээд байна? Хуя. Намайг энэ алах малах байгаа шүү. Би зүгээр л заа зөхөн шүү. Энд чинь нэдр чи бүр сүнс мөстэй юм шүү. Бурхан минь юу болж байна? О ти яна. Хуя. Гацаад штэ болооч ёо. Юу нгач аа нав шт фак би удахгүй овер вачин коллекшн толлоо гш ой о май год айм сори айм сори айм сори айм сори би буцаа гэрчээ ордоо фак би пигмен зогчхи миний алх хитрхи том байла Энэ анагийн бууг харъя. Йо, бүр яг анагийн буу шиг шээ. Уу, заа, бүр дурн моронтой шааж. Би ундрлыг энийгээр хусчвал алчтын болов. Яадаг бол ундрлыг хилдчмээр ах юм. Энд чи багийнхаа өнөө буудахаараа хилдтэн штэ. Хилдэн үсттэй. Алчхгүй байгаа үсттэй. Ундрлаа би чаад дамеж хийвэл уучлаа. I'm sorry заяо. Дэмий мэн I'm sorry, I'm fucking sorry. Би дахиж тэхгүй.
Oh my god, би сая шууд нетер ороод шүү хамгийн түрүүнд зомби пигмент зохиж тэнэгтдэг үштэг шүү. Зүгээр үү? Өгсчүүдээ би зүгээр л байсан штэ. Наа зүгээр орхил та нар намайг ингэж хөөгөө таг шаардлах байх юм уу? Би зүгээр л нетер кастл. Oh my fucking god. Нетер фортрес. Хан вэ? Би дроу дистэнсээ нэмэх юм бол гацх гээд байгаа байхгүй юу? Би лавандыг үр гүйж болдсон болов. Амар хурдан гүйвэл. Хангалттай хурдан гүйвэл би гүвэн дээ. Би одоо флаш олцсон юм чинь тэр between land олон доо. Зүгээр агаараа overwatch флаш шүү. Хурдан асааж агаад хамгийн хурдан хамгийн хурдан дээрээ тавьж агаад тэгээ гүгээ гарчвал ёо гүгээ гарчтiin байна гэж. Ой я fuck I'm too fucking fast. fuck Куга гараарай, куга гараарай, флаш куга гараарай. Би гадна дамж авахгүй байна. Одоохондоо куга гараарай. Чи чадчих шүү. Oh my god. Хурдын нам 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 нам. Би гадна дамж авдаг юм уу? Oh my fucking god. Миний armor эвдэрлээ хөөе. Би амир үдэ хийсэн armor штэ. Fuck. Яга тэнэгтэй цохоод байгаа юм бэ? What the fuck? Oh my god. I'm sorry. Би цохихыг үсээгүй ма. Би цохихыг үсээгүй ма. Би амар хурдан бич. Би одоо хамаг хурдаа нэмж хагаад амар хурдан гүгэн шаачих юм бол би давал давах бах. За. Fuck! Би гүйж болохгүй юм байна. Би гүйж болохгүй юм байна. Би гүйж болохгүй юм байна. Миний армор хэвчлээ. Ой, тав. Fuck. Арай хурдан байна. За, энийгээр нэг зам гарах гал үзье да. Яцны. Бүгд орилоод ах юм ямар учиртай. Нисэж чадахгүй ханд гацч авах гэж. Dude, come on. Гоё юм байна уу? What the fuck? Ашиг Nether Fortress team хэцүү олддог болсон юм уу? Өмнө амар амархан л олддог байсан шүү дээ. Яа, ингэж нэг Nether portal олдсон байж. Fuck. Ой. Yes. За, ух гээд байгаа шүү. Буцаж явна шүү дээ. Анара шуналтаж болохгүй шүү. Шуналдах юм бол буруутна гэдэг үг байдаг шүү дээ. Энэ нэтер вартнууд чи авчий за. Энэ chest бол flash symbol comic trajectory symbol. Oh my god fuck you. Лав урсгаа болохгүй бол энэ бүр. Ухаан амт шатаж өгөх гэж хурдан. Хурдан гүйж хагаад энэ лавар орчуул яана. Item chest. Oh my god chunk of flesh гэж нөө. Хуйе энэ ятлын зүгээр арс гш флэш гш. Oh my fucking god энэ ямар fucked up. Зүгээр флэш хүний арсаар би юу хийнэ? Nether Fortress ягаад ийм холсон бэ? Аашахгүй тэгсэн чинь амтан гараад ирдэг шээс өөдөөс. За би баг байж болох бүх chest-ийн ухцсан юм шиг байна. Тэгэхээр явах цаг болсон уу? Явах цаг болсон уу? Болсон гэж хэлэх чандраа надаа амлаач шааш байхгүй. Би боцож явлаа. Fuck this place. I am out of here. Одоо оо би нэр place-уудыг ал. Ой, би таа нарыг бүр санцсан шүү дээ. Чи ой, араас ирэхгүй байсан чи ой. You fucking asshole. Аа, уу нь бол амар сүртэй харагдсан юм биш үү?
Одоо би гэрлэг гоохын тулд өстө бүр амар хурдан шааж байгаа. Өөрөө шатсан даа чи ах вэ? Би шатлаа. Би бүр өөрөө шатцлаггүй ч гэсэн. Одоо ингээ хүр. За болс. Хүүе, тавьчрал та. Идэч. Чи яаж идтiin? Аа. Анзаа чи нёгийг идэхэр л бүтэ амт олчт юм бэ, тэ? За. Одоо би чамааг улам ингэж болох юм байна. Тинг. Тинг. Монашмын аашрах. Одоо нэг фермерми хийд юм уу? Фермерми янзлаад нэг сайхан болгоё л да. Яа, одоо тэр флаши хувцас амар үнтэй хийжсэн шүү дээ. Харин флаши хувцас эвдэрчлээ шүү дээ. За, энэ нэг онцгой хоолнууд хийж үзье. Ямар гэдэг юм харъя. Гэхдээ хамгийн түрүүнд би баахан ус цуглуулах юм. Урдлахаа гоё болгоноо гэж. You are very fucking cold, yeah. За, ингэж ажиллавал энэ бүтэхгүй, энэ амар удаан байна. Би чи данжин ороод амар баян болсон ш номнуудаар. А энд дэ штт. Efficiency, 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 protection, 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 aku infinity sharp sharp to. За, fucking show me your efficiency power. За, хамгийн түрүүнд би корн тоо олж үзт юм уу? Корн, би корн тоо олш. Me popsicle in here. Корн та баро корн идэж болд юм уу? Fuck. Болох юм бэ. Гэтэ одоо ахын доо биш. Ай, будаа бас үзмчтэй аа. Будаа үзмчтэй аа. Одоо бутанаас гадна одоо үгэрцээ. Бэр ми колд. Үгэрцээ надаа гурхан л аган байна гэхдээ яах. Оо үгэрцээ гэж. Пандарын харьяа. Ми бэри колд. Оо яг пандар шич. Хой, ундрал хайчсан. Яй, шибачин байж штэ, яй. За, pepper. Перц, перц, перц. Fucking перц ямар харагддیں۔ Oh my god, перц ийм багтай тэгш байхгүй. За, эднэрийг тавьчаад гоё санаа амарч болох юм дээ. Йоо тий, одоо жоохон ингээ баг багаар үзмж ороод. Анта би fucking ста хамкорта нэмж агаад хайрн левел юм да гэхдээ ах гал чатаа дөхөрээ ста шүүх ууса өгдгөн биш үү би амиа нөхөш шахаад шин би битвин данд олжаа санаа амрна fuck you I fucking found it. Oh my god. Би ингэж хурдан гүдэг байсан бол би хизээч олохгүй ах байсан байна. What the fuck? End one. End one. Би энэ тэмдэглэ хийхгүй болохгүй fuck. Ингээд guess new name bit between land. Одоо ийш удахгүй тэгж байгаад орноо. Манагер манагерэс хэр хол юм би ингэж овч овчсэн юм та пах манагерэс балиар хол юм биш за намайг одоо алья би гэртээ арья намайг алаачтай what the fuck яа за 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 гэртээ ирчлээ fuck ундрлаа би fuck between land олсон Одоо би fucking between land руу би fucking бод очиж тэр газар хөөсөн тэмдрийн цаа. Тэ заваар орилоод байгаа. Дугаа гачиж.